нэвтрүүлгийн эвент төгч малчин таны өдрийг биелүүлэгч Супоко компани. Ширтэд баймар санагдан нахо Хайрыг татсан эрэх хонгор бсэг юм дачи Хайдыг хүр зүрх мэнэ болиг дынхан долглоод байна Хархан нүдтэй эрэх хонгор бсэг юм ачи Сэтгэл зүрхийг гэчиг дынхан инээгээд байна Сэргэдэн нүдтэй их хонгор үсвиумачи эрхдээ цумаар эрхлүүл саатмар саннагдан нахо эрвгэрнүдэн эрх хонгор үсвиум бачи болсон санаамын дэнслэн хэн голтоо байна ботгон нүдтэй эрх хонгор үсвиумачи Сэтгэл зүрхийг гэчиг дэнхэн инээгээд байна Сэргэдэн нүдтэй эрх хонгор бүсгүй юм ачи Санамар саннагдан нахо Яхин чарахгүй эрэх хонгор бүсгүй юм ачи Хүрсэн сэтгэл тэмүүл энхэн доглоо байна Гохон нүдтэй эрэх хонгор бүсгүй юм ачи Сэтгэл зүрхийг гэчиг дэнхэн инээгээд байна Сэргэдэн нүдтэй эрэх хонгор бүсгүй юм ачи Бүсгүй юм ачи